Яагаад ингэж дуугараад байгаа? Хуц, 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 алахгүй чи. Йой. Яа. Үхсэн. Би ер нь гэртээгээ Энэ яаж намайг барьж вэ? Ой, орон доор гэдэг чинь гоё нуугдалт биш юм уу? Би өөрийгөө гоё нуугдсан гэж бодсон байхгүй юу? Яах гээд байгаа? Алгад намайг. Харагдчихлаа. Орон дээр орсныг харчвал мэднэ. Сайн хардаггүй гэдтэй. Аа, okay. Унагаагаад авах юм бол хэцүү л юм байна. Арайчтай манай 10 жилийн ааштай багш шиг л юм биш. Хоёр давхарт ерөнхийдөө бараг сонирхолтой юм харагдсангүй. Энд нэг машины батарей байсан. Аа? Random юм уу? Энд тийм байдаг, тэнд тийм байдаг гэж цээжилж явахгүй мүү? Машины түлхүүр би чи хаагур буугаад байлаа. Энд байгаа билүү? Аа, тий. Яа, тэгэхдээ бүр аймар хол байна энэ машин. I need a car key гэж авч ийн. Хуцаад байгаа би car key харчихсан шүү. Одоо хаанаас олж авах юм бэ? Аа, car key. Энэ цэг яг явах уу? I need an engine part гэнэ. Чи engine part үстэй. Cog wheel юм уу? Oh my god, engine part гэж юу юм бэ? Энд ч бас нэг түлхүүр хэрэгтэй. Padlock key гэж. Надаа юу ч байхгүй. За, engine part нэ тэр энэ юмнуудыг бүгднийг судалчих. Юу гэнэ? А, юу ч байхгүй. Юу гэнэ? Юу гэнэ? Leave this house. Хуцаад мэдж байгаа штэ би. Яаж ч бодсон энэ гэрээс гарахыгаа мэдэхгүй тоглоод байв гэж хүн үдэж байгаа юм шиг нэг гоё юм харуулж байгаа юм шиг юм тавьснаа эндээс гарч их шиг. Part of shotgun. За, буу эвлүүлэх юмнуудыг энчээ цуглуулж. Байж энэ тоглоомыг ерөөсөө сурч авангуудаа ороод нэг өдрийн дотор байхгүй заяо. Шууд дуусган бүгдийг. 5 minutes later. Эмээ минь эмээ үү? Spider key тэр нь хаана байна? Энэ өрөөнд унсан юм уу? Аа хөөрхий амилаад байгаа юм уу? За юм өгөөрэй. Аа. Spider key гэнэ. Энэнгүүр юу хийх юм бол шалан дээр өө Яа би яг бүтэн тоглолтон дээр ингээд унчих юм бол үхэн дээ. Weapon key. Нахай. Йоо, энэ чи аймар дуугардаг юм биш үү? Намайг сонсоол хүрээд ирнэ дээ. Энэ өрөөнд яг энэ чи ямар key илээ? Weapon key те? Энэ зүгээр нуугдаж тоглодог өрөө юм ааши. Надаас одоо bolt шүрүп нэмээд нэхэд эхэллээ. Rusty padlock key тэгш гуцаад байгаа ч те. Chain cutter хэрэгтэй гэнэ. За болиод өгдөх үү. Йоо, би одоо эднийг ингээл нэг нэгээр нь бариад ирэх үү те яг штэ. Йоо. Надад энэ хэсэг юусоо таалагдахгүй байна. Ялахад энэ хэсэг шаардлагагүй үстэй таминэ. Энэ юу юм? Муухай зэрэгтэй юм бэ? Чи холдоод өгөөч. Би бүр practice дээр нь хожигдсон уу? Practice дээр хожигдох боломжтой юм уу хүмүүсээ? Аалзтай шүүгээд байхад аалз чинь алдаг гэж би бодоогүй. Obviously special key хэрэгтэй. Бүр зүгээр л түлхүүр л хэрэгтэй гэдэг нас. Одоо тэгсэн hammer хэрэгтэй болоод нас. Safe key. За, би энийг энэ ч үлдээсэн гэдгээ цээжилчихье за юу. Тэгээ энэгээр унтчих за юу. Ха, унаад өгчлээ. Үүдний хаалганы кодыг хийчлээ. 1 2 3 юм хэрэгтэй мүү? Энэнгүүр тогийг таслах хэрэгтэй юм байна. Ингэж код хийх хэрэгтэй юм байна. Padlock key хийх хэрэгтэй байна. Hammer хэрэгтэй байна. Тэгээ болоо шүү. <gasps> Shotgun, shotgun, shotgun. Ганц амжилттай юм хийгээд туршаад үзсэн чинь дээрээс будах ёстой ч гэх шиг. Дахиад сум би хаанаас олох юм? А, энийг будах ёстой байсан юм уу те? Hammer. Чи юм уух юм уу? Үхэхгүй юм уу? Freeze trap. Freeze trap. Okay. Granny байгаа үед бол freeze trap хэрэгтэй байж болно. Энд чинь master key хэрэгтэй, padlock key хэрэгтэй. Энд ч бас padlock key хэрэгтэй мүү? Padlock key, master key, үүдний код, cutting pliers байвал хаалгаар гарч болно. Байжээ. Padlock key хэрэглээтэй. Байсан гээд байхад гэхдээ тэгэх чинь би padlock-ноос холдоод явцсан байсан. За. Энд ч бас hammer үлдээсэн шүү. Та нар цээжлээрэй за юу. Бүгдийг би цээжлэнэ гэж юу ах вэ дээ. Үгүй, тэрэнд чинь юу таслагч байсан шүү дээ. Гинж таслагч байсан шүү дээ. Тэрийг адилхан хэрэглэж болох юм уу? Энэ миний гэхдээ надад яг ингэж санагдаад ах юм. Одоо яг ингээд эмээтэй тоглож моглонгуут ингээд энэ аймар дуграад би яг амьд үлдэхгүй. Одоо master key байхад нээгдчихэж байгаа юм шүү те бусд нь. Дахиад алт руу орох ёстой юу? Байхгүй авч орж ир гэж хэлэхгүй яасан юм бэ? Би төөрчөөд байна заа юу. Тэнийг юм уу? Би төөрчөөд сая хаячихсан байгаа үстэй. Би хоёр юм барьж явж болохгүй. Би кар батарей авах гэж ийшээ орж ирсэн байгаа үстэй. Лифт байгаа мó? Йоо ёо ёо. Би лифт байгаа байгааг нь ингэж мдээгүй л байхгүй юу да. Оо. Юу нэг хоёр вэ? Safe key. Хөөе. Би зүгээр эндээс safe key авах байсан болохоос биш лифтээр би зугтахгүй юм байна штэ. Би зугтахгүй юм байна штэ. Shift-лж байгаа юм шиг мэдрэмж өгөөд байгаа болохоор би сууж яваад байгаа юм болов уу? Тэгээ бас нөгөө жижигхэн юмнууд руу орох боломжтой. Тэгэхгүй бол би жижигхэн юм руу орж чадахгүй штэ угаасаа. Лифт хаана байсан юм бол түрүүн олдохгүй байсан газар нь одоо олдоод байгаа байхгүй юу? Э хорвоо, чи миний тоглолт чадах болоогүй юу? Энэ тоглоом яг яагаад зүгээр Granny гүүгээрээ байхдаа ийм аймар байгаа юм бэ? Энд чи хаалган дээр хүлээгээд байна штэ. Хараач маа, хүрээд ир, ал, алж хараач. За за яг алгach штэ. Тонгойгоод харчвал яа намайг? Би Яа! Би яа яа. Би лифтээ дарсан байхгүй юу? Одоо ингээ сүүлийн юм. Ядаж зураг эвлүүлэх юм уу? Бонустай явах уу? Одоо би тэр зургийн хэтэрхээнүүд хаана хаана байсан санахчгүй биш. Хэсгийг олцоо. Бонустай явлаа. Yay! За би төөрсөн шүү. Би хаана ирсэнээ мэдэхээ больсон шүү. Оо? Оо? Master key. Пүү. Би яаж орж ирснийг мэдэхгүй байна. Ямар ч сая тэгэл ороод ирлээ. Аваад гаргаар би одоо хайжгаа мэдэхгүй. Одоо би хаалгаар гарна ш. Эний явж ирсэн зүг байсан гэнэ. Та нар яаж ч мэдээд байгаа. Тойроод байна. Тойрлгүй яах вэ? Нэг газар гурав тойрсон. Мэдэхгүй. За, яаж байгаарай. Надад одоо түрүүнийхээ нөгөө нэг дээшээ дээшээ гарангуутаа тэрнийхээ жижигхэн юмар дээшээ гэдэг шиг яг гоё заагаад өгөөчдөх үү? Баруун зүүн баруун гэдгээр ч юм уу. Миний энэ түлхүүртэй гар баруун шүү заяа. Баруун эргээд зүүн эргээд урагшаа яваад баруун. Аа, би ч та зүүн зүүн гэж ирсэн чинь би баруун баруун гэж гарах юм шиг байна. Logic, logic, ээ? Би бага хэллээ хэлэхгүй. За, гаръя. Яа. Гайхалтай. Юу вэ? Юу вэ?